Хөдөлмөр эрхэлж байгаа хүний хувьд эрүүл аюулгүй орчинд ажиллах нь чухал байдаг. Харин манай улсын хувьд энэ боломж хязгаарлагдсан гэж хэлж болно. Энэ оны 9 сарын байдлаар гэхэд 24 хүн үйлдвэрлэлийн ослоор амьдсаа алдсан байна. Энэ нь өмнөх жилүүдтэй харьцуулахад дуурсан тоо хэдий ч 2010-2013 онууд мөн 2014 оны эхний 9 сарын тоог нэгтгэж үзвэл 1414 удаагийн үйлдвэрлэлийн осол бүртгэгдэж 237 иргэн ажлын байр дээрх ослоор харамсалтайгаар хорвоо гаргасан тоо баримт байна. Энэ нь хүн ам цөөхөнтэй манай улсын хувьд хөдөлмөрийн ослоо аваар хэт их байгааг харуулж байна. Хүмүүсийн аюулгүй байдал эрүүл ахуйг өдөрдөж ажиллахад одоо ялангуяа өдөрлөгийн зүгээс энийг менежмент хийхэд зориулж одоо олон улсын стандарт болвол гарсан байдаг. 2007 онд ОСОС 18001 гэсэн юм хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн шаардлага гэдэг юм стандарт олон улсад гарсан. За энийг нь бол Монгол улс хөдөлмөрийн 2012 онд үндэсний стандартаа болгож баталсан байдаг. За одоогор бол нийтдээ Yuren хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн менежментийн энэ стандартын дагуу сайжруулт хийгээд олон улсад гэрчлэгдсэн нэг 10 хөрөхгүй компани Монголд үйл ажиллагаа явуулж байна. Манай улсад үйлдвэрлэлийн ослын тэргүүлэх 5 шалтгааны ихэнд уналт нуралтын ослыг бичигдэж байгаа л дараагийн ажлын байранд дахь аюулгүй ажиллагааны арга барилд хангалтгүй суралцсан тээврийн хэрэгслийн эвдрэл гинтэл зэрэг багтаж байгаа юм байна. Мэргэжлийн хяналтын ерхий газарт бүртгэгдсэн ослын дүнгээс харахад үйлдвэрлэлийн осол нь уул уурхай, байрлах, зам тээвэр, боловсрол, эрүүл мэндийн салбарт хамгийн ихээр гарч байгаа юм байна. Тэгэхээр ер нь бол сүүлийн 10 жил 5 жилийн хандлагаар аваад үзэх юм бол хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн осол аваарын тоо хэмжээ трендтэй трендэрээ бол ер нь их байгаа. Олон улсын дундтай харьцуулаад үзвэл бараг 4-5 дахин өндөр байдаг. Хүн амын тоо манах баг шүү дээ. Ялангуяа ажил хүчний тоо харьцуулаад үзвэл тэгэхээр ер нь бол их дунджаас өндөр гэж хэлж болно. Цаашид иргэдийн эрүүл аюулгүй орчинд ажиллахад хууль эрх зүйн орчин нөхцөлийг сайжруулах шаардлага байгааг холбогд талбарын хэлж байгаа юм. Мөн ажлын байрны ослын гэмтлээс үрсэн зэрэглэх удирдлагын тогтолцоог нэвтрүүлж гүйцэтгэл шинжилгээг сайжруулахад аж ахуйн нэгжүүдэд дэмжлэг үзүүлэхүүднээс нийгмийн даатгалын ерөнхий газрын санаачлалаар үрсэн зэрэглэх сургалт сурчлагын ажлуудыг эхлүүлээд байгаа юм байна. Үүнтэй холбоотойгоор Монголын хөдөлмөрийн аюулгүй ажиллагаа эрүүл ахуйн менежментийн хүрээлэнгээс эрүүл аюулгүй ажлын байр форумыг өнөөдөр бизнес эрхлэгчдийн дунд зохион байгууллаа.